Өвгөн буурал ах минь өөрийн эзэн хэлээч өнчин усан ач нар чинь өлсөж ядраад Сул дорой байдлыг харуулж байна. Нүүрийг хар. Дууных нь өнгө сул дорой харагдаж байгаа шүү дээ. Биеийн хөдөлгөөн айж хурсан байдалтай. Хэдэн банцтай урал будаач байхгүй. Гунигалж явнаа бид нар. Өрөө мэдгүй та нар өөдгөө явдаг танил Нүүрийг хар. Дууны өнгийг хар. шидэд орсон шүү та нарыг. Ямар ямнаар ирээд Хөдөлгөөнийг хараарай. Их хэмсэг. Өнөө музуулсан ч өслөө тэгээд явж байгаа эзэндээ. Өөдгөө муу сайн амтыг өөгшүүлж өртөө болохгүй шүү. Баг байж үтсэндээ босгоо тэрч яа гэдэг. Айлын мууд эргүүлдэж ад болж яа гэдэг. Ажил анхаагүй болоод аль байдгаа марчхаад ешиг төвөг удаа яах сантай юм бэ? Өнчин өрөөсөн амьтыг өшөөд тижээх газар байна. Айлгүй муу сайн зурсанаар очоод хэвтвэл боллоо. Өөр их хүрхчихвэл усан хийгээд хайцсан шүү. За, дууны өнгөө нүүрний хөдөлгөөн биеийн хөдөлгөөнөө ингэж л тоглож үзүүлэх хэрэгтэй байгаад байна маа хүүхдүүдээ. За, тэгэхээр өнөөдрийнхөө хичээлийг хэдүүлээ.